бодлого хэрэгжиж байна. Ер нь төрөөс эдийн засагт оролцож байгаа хоёр гол оролцоо төсөв мөнгөний бодлого. Энэ хоёр нийлээд нэг бүхэл бүтэн зүйл. Нэг бүхэл бүтэн зүйл гэдэг нэг нь томорхоор нөгөөтх нь жижигрнээл гэсэн үг. Тэгэхээр яг одоо нөхцөл байдал дээр Монгол улсын төсөв сүүлийн жилүүдийн төсвийн төлөлд зөвхөн одоо өнөө жилийн төсөв өнгөрсөн жилтэй харьцуулахад 30% өсчихсэн. Ийм л нөхцөл байдалд. Тэгээд төсөв тэлэхээр яадгүй төсөв тэлэхээр зах зээл рүү мөнгө их нийлүүлэгдэн. Зах зээл рүү мөнгө их нийлүүлэгдэхээр яадгүй инфляци болно. Инфляци болохоор яадгүй Монгол банк бодлого хатгаруулж гэнэ гээд бодлогын хүүгээ нэмнэ. Бодлогын хүү нэмэхээр яадгүй зээлийн хүү өснө. Зээлийн хүү өсөхөөр яадгүй энэ төр тамаагүй энэ иргэд аж ахуй нэгжүүдэд мөнгө очихгүй. Иргэд аж ахуй нэгжүүд мөнгө очихгүй. Ингээд Монгол улс улам төрдсөн иргэд нь чөлөөт зах зээлийн эдийн засаг гэж тун хохирчээд иргэд нь эдийн засагтаа оролцдгүй нэг ийм л эдийн засгийн загварлууд жилээс жилд маш том том алхмаар ингээд алхаад л одоо явж байна л да. Тэгэхээр энэ бүгд дээр энэ бүх бодлого дээр Монгол банк нэг яг өөрийн энэ усын их хурлаас байгуулагдсан засгийн газраас хараат бус бие даасан байх ёстой энэ хуулиар бас хамгаалагдсан эрхээ эдэлж энэ бодлого хэрэгжүүлээч гэдгийг л бас удаа дараа миний хувьд одоо хэлээд л. За жишээ нь одоо энэ дээр яг орж ирж байгаа бодлого дээр нэг том асуудал ипотекийн асуудал. Яг үнэндээ одоо Монгол банкны дансан дээр ипотекийн зээлийн хүүг санхүүжүүлсэн 3.6 4 орчим их найт төгрөг байгаа. Энэ 4 орчим их найт төгрөг чинь үнэндээ төсөвдөр байх ёстой мөнгө шүү дээ. Төсөвдөр байх ёстойг Монгол банк санхүүжүүлж гин гэдэг чинь энэ бол яг үнэндээ энэ 3.6 их найт чинь төсвийн алдагдал гэсэн үг. Монгол банк чинь баялаг бүтээдэггүй. Монгол банк мөнгө хэвлэж энийг нөхөж байгаа. Инфляцийг өдөөж байгаа. Энийг яаралтай төсөв рүүгээ шилжүүлж өгөөч. Дахиад дээрэс нь одоо энд орж ирж байгаа тэр үндэсний ипотекийн корпорац гинүү нэг байгууллага байгуулах юм байна лээ. Одоо явж байгаа санхүүгийн зөв механизм МИК гээд хувьцаат компани банкуд хувьцааттай олон улсын санхүүгийн аргачлалаар явж байгаа энэ тогтсон системээ одоо ингэж нураагаад дахиад нэг төрийн өмчлөлт компани байгуулах юм. Эрсдлийг нь төр бүтэн үүрэх юм. Гэх мэтэр одоо тэр төсөвдөр та нар дуурдаггүй. Дахиад нөгөө талаас одоо ипотек гээд мөнгө хэвлэж санхүүжүүлж байгаа шүү дээ. Эн чи яг үүндээ агуулгаараа энэ ипотекийн санхүүжилтийн 4 шахам их найд чинь энэ бол төсвийн алдагдал гэдэгтээ одоо энэ Монгол банкныхан та нар энд хариулж өгөөч. Энэ агуулгаараа төсвийн алдагдал мөн үү биш үү? Та нар магадгүй өөр нэг тайлбар хэлэх байх. Энийн дээр яг тайлбар өгөөч. Хоёрдугаарт нь тэр төрийн өмч ипотекийн корпорац байгуулж байгаа зөв юм уу? Та нар бодлогын хувь зөв гэж үзэж байгаа юу? Төрийн өмч ипотекийн корпорац байгуулж энэ санхүүгийн системийг дахин шинээр одоо ингэж эвдэх гэж байгаа зөв юм уу? Та нар энийн дээр нэг бас нэг байр суурь илэрхийлж өгөөч. Ер нь эцсийн дүндээ энд асар их том хэмжээний завхрал энэний цаана ингэж яваа та бүгдийн дээр хараат бус байдал, бие даасан байдал гэдэг чинь бүрэн дүүрэн алдаж та нар энийг хамгаалахгүй байгаагаас болж ямар томоохон үр дагавар гарч байгаа та нар бас дүгнэлт хийх хэрэгтэй. Зөөгөн бол тийм тав. За цогтгэрл гишүүний асуултад хариулъя. За төсөв мөнгөний бодлогын үйлдэл холбооны талаар ярьлаа. А мэдээж төсвийн бодлогч төр мөнгөний бодлогч төр нэгдсэн нэг зорилготой. Манай Монгол улсын нийт иргэдийн эрүүл аюулгүй орчинд сэтгэл хангалуун амар тайван амьдрах боломжийг бий болгох зорилготой. Тэгээд аль аль нь өөр өөрсдийн хуулиар олгогдсон мандатынхаа хүрээнд энэ хүч зорилгод бол хүрдэг зохицуулттай. Тэгээд төсвийн бодлого мөнгөний бодлого маань өөрөө л эдийн засгийн цөхмөл эрэлтийн талыг бол зохицуулдаг. Төсөв мөнгөний бодлого бол бас хилцэгдхийн өмнө бол холбогдох одоо байгууллагуудаар хамтарсан одоо зөвлөлтөөр орчуулж хилцэгдээд уялдаа холбоогоо хангадаг. А 2019 онд Улсын төсвийн дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь хэмжээ бол 30.2% байсан. А одоо 4 оны төсөв бол энэ дээр 37% байх шиг байна. Тэгэхээр бол улсын одоо эдийн засгт эзэлж байгаа улсын төсвийн зардлын хэмжээ ихсэх тусам бол мөнгөний бодлого орон зай бол хумигдж байгаа. Энэ дээр бол тэгэхээр эдийн засгийн бол яралтай тэлжиж энэ төсвийн одоо эдийн засгт эзлээд байгаа хувь хэмжээг бол цаашгүй бууруулах энэ нь эргээд баялаг бүтээгчд бизнес эрхлэгч нарын одоо ажиллах орон зайг нэмэгдүүлэх. Энэ нь эргээд одоо улсын сан хөмөрг нэмэгдэх, санхүүжилт нэмэгдэх, их үсрийн зардал буурах гэх мэтчлэн маш олон одоо эрг үр дагаваруудыг агуулна. Тэгэхээр Төв банк бол энэ дээр бол илүү бодлогын зөрөгтэй шийдэл гаргаж ажиллана. Төсвийн
эдийн засгт GDP-д эзэлж байгаа төсвийн хувь хэмжээ бол аль болохоор бага байх нь бол эдийн засгт бол эрэг гүрнөлөөтэй гэж бол үзэж байгаа. Гэхдээ бол мэдээж GDP-г өсгөх одоо дотоодын бүтээгдэхүүнийг өсгөх боломж маань бас хязгаарлагдмал байгаа. За ипотекийн зээлтэй холбоотой асуудал бол мэдээж 2013 оноос ширгэжүүлсэн энэ бол төрөөс гаргасан одоо нийгмийн дундаж давхрыг нэмэгдүүлэх иргэдийг одоо эрүүл аюулгүй орчинд амьдрах боломжийг хангах одоо үндсэн суур гол хөтөлбөр байгаад байгаа. Төв банкны зүгээс бол өнгөрсөн оны мөнгөний бодлогын хөтөлбөрт одоо тусгагдсан дагуу энэ оны 2 дугаар ахлалсан тэгэхлээр бол засгийн газар шилжүүлэхээр бол туссан байсан. Засгийн газар бол өөрөө шилжүүлж авах субъекттэй бол байгуулаагүй байгаа учраас энэ одоо байгуулах хүртэл нь бол төв банкн дээр бол гараад үйл ажиллагаа нь өмчлөл нь бондын өмчлөл бол хэвээрээ явах нэ. А мэдээж ипотекийн зээлийн хөтөлбөр маань өөрөө төрөө сэргжүүлж нэг хөнгөлөлттэй хөтөлбөр учраас бол тодорхой хэмжээний бодлогын зардал гарч байгаа. Энэхүү бодлогын зардлыг бол төв банк үр дээр бол алдагдтал болгоод бол үрээд явдаг. А мэдээж бол энэ бол шууд төсвийн алдагдал гэж үзэхэд бол хэцүү. Хэрвээ бид хүн бол үнгүү зээл болгоцсон байсан. Үнгүү одоо хүүгүү зээл болгоцсон байсан бол татаас олгоцсон байсан бол энэ бол алдагдтал гэж үзнэ. А энэ бол тэгтээ бол зөвхөн хөнгөлөлттэй нөхцөлтэй зээл. За бусад одоо дэлгэрэнгүй асуудлууд бол манай одоо холбогдох газрын захирлууд бол хариулах байх. А ер нь бол тэр ипотекийн зээлийн одоо хэрэгжиж байгаа энэ эсхэм бол маш сайн эсхэм. Дэлхийн нийт одоогор бол үнээс сайн эсхэм бол бодож олоогүй байна. Ипотекийн Монголын ипотекийн корпорацийн одоо хэрэгжүүлж байгаа үнцаасчулж байгаа энэ эсхэм дэлхийн бүхэл орнд байдаг. Энэ эсхэм бол зайлшгүй цаашдаа бол үргэлжлээд явах бол зайлшгүй шаардлагатай гэж үздэг. Төв банк бол үзэж байгаа. Энэ бол арилжааны банк маань өөрөө юм урт хугацааны зээлийг бол баланс дээр 20-30 жилээр аваад явах боломжгүй шүү дээ. Тэгэхээр бол энэ зээлийг бол өөр нэгэн субъект үнцаасчлуулад авч явдаг. Одоо бол бид хүмүүс бол энэ одоо бас тогтцсон юм одоо юм амжилттай хэрэгжүүлж явж байгаа ипотекийн зээлийн юм хөтөлбөрийг хэрэгжүүлээд явж байгаа юм зээлийн систем байгаа л гэж төв банк нас харж байгаа. Тэгэхээр дэлгэрэнгүй мэдээллүүдийг бол манай захирлууд өгөх байна. За гоо учир 85. За цогтгол гүшүүний асуултанд тодруулъя. Яг өнөөдөр үйлчлж байгаа эрхцүүлэн баримтч гэхэд бол 23 оноос баримтлах төлөв мөнгөний бодлогын үндсэн чиглэлийг баталсан тогтоолоор бол засгийн газарт Монгол банк шилжүүлээ гэдэг ийм даалгавар бол байгаа. Тэгэхээр энэ онд энэ даалгаврыг хэрэгжүүлэх ёстой. Тэгэхээр дахиж хэрвээ энэ асуудал энэ ондоо багтахааргүй тохиолдолд бол бид бүхэд эргээд улсын хурлд руугаа энэ асуудлыг танилцуулж хандана. Тэгэхээр улсын хурл бол яг энэ засгийн газар руу шилжүүлэх үү эцсийн шийдвэрийг бол улсын хурл өөрөө даалгаврыгаа болж гүйцэтгэлийг нь бол шийдвэр гаргаж Монгол банкд өгснөд бол нөх хөтөлбөр хин цааштай хэрэгжүүлэх вэ гэдэг нь илүү тодорхой болох учиртай яг эргэцүүлэн баримтчгийн хавьд. За яг ипотекийн МИК гэдэг ипотекийн корпорацыг үндэсний ипотекийн корпорацаа солих гээд байгаа юм шиг бас гүшүүн тайлбарлаж ойлгоод байна. Амьдрал дээр юу болоод байгаа вэ гэхэлээ энэ зээлийн багцыг Монгол банкнд байгаа балансын багцыг засгийн газар руу шилжүүлэх гэхлээр засгийн газар хэд хэдэн аргаар авч болно. За хамгийн энгийн арга нь бол бонд гаргах юм уу? Засгийн газрын бонд гаргаад төв банкнд өгөөд оронд нь тэр үнцаасыг авах нэг хөдөл байгаа. Энэ бол засгийн газрын үр чууд нөлөөлөх гэж байгаа. Тэгээд засгийн газрын үрийн харилцаа өөрөө бас тодорхой өндөр түвшинд байгаа. Энэ нь өөрөө механикаар үрийн нөхцөл байдлыг өсгөх нь зээл зэрэгсэл болон бусад улсын санхүүгийн харилцаанд бол сүлгээр нөлөөлөл болжгүй байгаа тохиолдолд бол үндэсний төрийн өмчт ямар нэгэн корпорац байгуулад тэр маань корпорац маань өөрөө үнцаас гаргаад тэр үнцаасыг нь Монгол банкнд байгаа ипотекийн зээлийн үнцаасаа солих энэ механик ажиллагаа хийх зорилгоор үндэсний ипотекийн корпорац гэдэг энэ нэгжийн асуудал яригдж байгаа. Түүнээс үүс яг одоо энэ хувийн хөшлөлтөөр явж байгаа Монголын ипотекийн корпорацтай хийгдэг ипотекийн зээлээр баталгаажсан үнцаасчлуулах энэ ажиллагаа бол мэдээж МИК дээр бол хийгдээ явах бол болцоо нээлттэй. За мэдээж үндэсний корпорац байгуулагдаад энэ нь өөрөө чадвахчаад энэ үйл ажиллагааг хийж болно гэх юм бол тодорхой бага хувьд бол цаг хугацааны туршид бол шийдэх шилжүүлэх болцоотой. Энэ бол мэдээж засгийн газар шилжүүлж авсны хойно бол тухайн үедээ бол шийдвэрлэх явах болцоотой. Тэгэхээр шууд хувийн секторыг орлуулах гэдэг биш. Энэ механик үнцаас шилжүүлэх процессыг л шийдэхин тулд үндэсний ипотекийн корпорац байгуулах хэрэгтэй болж байгаа маа гэдгийг бол татуулж хэлтий. За байна. Төрөмчин компани зөв юм бол гэдэг байгаа шүү. За тодруулъя. Зогтгол гүшүү. Тэгэл яаж ч уншсан тэгэл нэг шинэ төрөмчт компани тухайд яриад
болж өрнөл да надах чинь. Тэгээ нөгөө талаасаа тэр Монгол банкн дээр явж байгаа дөрвөн их найдын хөтөлбөр дөрвөн шахуун их найдын хөтөлбөр одоо тодорхойгоо ирэх хугацаанд хаан суудсан байгаа бүүмэд ипотекийн хөтөлбөр хэрэгжүүлнэ гэсэн ирээдүйд гарах дахиад энэ зардал мөнгө энэ бүгд чи яг үнэндээ нуугдбол байдалтай засгийн газрын л өршөлтэй. Зүгээр л тэнд аваачаад нууцсан байгаа болохоос биш. Энэ чинь төсөвдөр байх ёстой, төсөвдөр засгийн газарт байж, төсөвдөр суухал ёстой мөнгө шүү дээ. Энийг аваачаад хойдлын карманда Монгол банкны дансанд бичүүлсэн, засгийн газрыг өрийг бууруулсан, бараг шууд утгаараа төсвийн алдагдал дээр очиж суух ёстой бол мөнгө шүү дээ. Тэгэхээр энэ зүгээр л тэрний балансын аргаар л өрөө бууруулж харагдаж байгаа нэг нэг цаана явж байгаа л гэж үзэж байгаа. Тэгэхээр яг энийн дээр та нар юу гэж бодож байна? За 83. Үндэсний орон сууцны корпорац байгуулагдахтай холбоотой одоо зөвцөлтөд бол ерөөхдөө тэнцвч бас дэлгэрэнгүй тайлбарлал. Энэ бол яг бонди өмчлөлийг шилжүүлж байгаа асуудал. Тэрнээс биш яг унцасчлах процесс бол микроо явагдана. А тэгвэл ер нь бол төв банкны зүгээс бол ийм одоо явагдаж байгаа ипотекийн зээлийн хөтөлбөрийн явуулж байгаа систем бол бас харьцангуй боловсронгуй олонсын жишгт нийцсэн одоо дэлхийн бүхэл оронд явагдаж байгаа систем бол гэж үзэж байгаа. А Монголын ипотекийн корпорацд бол арилжааны банкуд бол хувьцаа эзэмшиж байгаа. Тэгвэл энэ хувьцаа эзэмшигчдийн бүтцэд бол бас өөрчлөлт оруулаад явах бол боломж бол нээлттэй байгаа гэж л Төв банкнаас бол харж байгаа. За Төв банкны баланс дээр бүртгэлтэй байгаа ипотекийн зээлийн баталгаажсан бондын хэмжээ бол 3.9 их найдын хэмжээтэй байгаа. Энэхүү бондын бондыг бол засгийн газарт бол шилжүүлэх асуудлыг бол олон улсын байгууллагууд За зочид танилцуулъя. Улсын хурлын гишүүн